бүтхэн гүшүү дээ. Засгийн газар энэ ерөнхий сайд оюу эрдэн ковидод ялагчлаа шүү дээ. Ингээл зүгээр хараад суугаад байна. 4.8 их 80 төгрөг зарцуулаад салхинд хийсгээд ковидод бид үндсэндээ бууж өгч байна. Ямар олон хүн насварч байгаа вэ? Одоо энэ дөр өөрчлөлт хийх хэрэгтэй. Тэгэхээр хуулийг гуйл болгож байгаа энэ аюултай байдлыг тайлбарлах юм бол түүхэнд ерөнхий сайд оюу эрдэнэ эрүүл мэндийн даатгалын мөнгийг самарсан, хулгай хийсэн ийм хар мөртөө ерөнхий сайд болохоор болчоод байна. Эннээс нь аврах гэж би нэг хоёр үг хэлье. Нэгдүгээр даатгалын мөнгө бол шимтгэл. Өөрсдөө өөрсдийнхөө эрүүл мэндийг эрсдэлд орсон тохиолдолд өөрсдөө байгуулсан өөрсдийнхөө төлөө байгуулга, өөрсдөө удирддаг. Татвар биш, засгийн газар татвар биш. Нэртэйгээр нь та нар хэрвээ энэ хууль орж ирэх юм бол татварын ерөнхий газрын харьяа эрүүл мэндийн даатгалын татварын хилтэс гэж байгуулаарай. Татвар нэмэгдэж гэсэн үг. Төрөө ярьжсэн. Энэ нэг их 80 төгрөгийн үлдэгдэлтэйгээр энийг одоо би хүлээл гэж өгчээсэн. Одоо би бас оролцсоочсон. 6 жил энэ удирдах зөвлөлд нь байсан. Нийгмийн даатгалын 11 их 80 төгрөгийн өртөө энэ засгийн газрууд Монголын төр энэ даатгалагчдын мөнгийг үеийн үед хулгай хийдэг байсан. Та нар санаж байгаа бол 2009 онд үйлдвэрчний эвлийнхэн талбай дээр нэг бөөн жагсаал цуглаа майхан болж иж 2.1 их 80-ын ойрын үед график төлж буцааж өгье гэсэн. Тэр хаа байгаа вэ? Тэрэнд надад хариулт өгнө. Тэр би хэрэгжсэн үү? Хоёрдугаар асуулт. Нэгэнт нэг эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг та нар ингээд өвчтөө байна. Хүмүүс ковид тусчаад байна. Эний чи хэрэглээ гэж байна. Миний санаж агаар 800-аад өвчнд зориулж өвчнд тусвал. За, санхүү Улаанбаатар шинэ мэдтийн минут. Ер нь бол ерөнхийлөгчийн сонгуул, их хурлын сонгуул гэд баахан шоудад одоо бид шартцсан модоо барьж байна да. Хамаг мөнгө, татварын мөнгийг өвчгөөд одоо даатгалын мөнгө рүү орох гэж байна. Тэгэхээр энэ даатгалын мөнгөний хамгийн гол зүйл гэвэл эцдээс нь асуусан уу? Даатгал төлөгчдөөс асуусан уу? Бизнес эрхлэгчид 50% төлж байгаа, хөдөлмөр хийж байгаа бизнесийн одоо хөдөлмөр хийж байгаа хүмүүс 50% төлж байгаа. Тэднээсээс албан ёсоор асуусан уу? Асуухгүйгээр шууд засгийн газарт мэдүүлнэ гэдэг бол энэ зүгээр дээр юм. Анх энэ бол түүхэнд Бисмарк анх санаачилж оруулж ирсэн зүйл. Энэ өөрөстэй эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал буюу болцгүй эрсдэл ирэхэд санхүүгийн эрх чөлөөтэй байна гэдэг арын дааж байгаа механизм. Энэ механизмыг социал-демократын хамгийн том механизмыг социал-демократ нам нь нухчин дарж байгаа явдлыг эргэж бодооч. Тэр миний гол хоёр дахь асуулт бол ковидоос өөр За 84 эрүүл мэндийн даатгалын ерхий газрын дарга. Бямсүр. За, Амбатар гишүүний асуултанд хариулъя. За, өнөөдрийн байдлаар манай гүйцэтгэл одоо эрүүл мэндийн даатгалын сангийн гүйцэтгэл ямар байгаа талаар жахлан сайд ажлын хэсгийн юунд мэдээлэлд бол орсон байгаа. Тэгэхээр бид нэр өнөөдөр мэдээж энэ хуйланд бас тодорхой хэмжээгээр хуйлуудад одоо тодорхой хэмжээгээр өөрчлөлт оруулснаар үндсэн үйл ажиллагаанд зарцуулах мөнгө дутагдах нь бол зайлшгүй байгаа. Гэхдээ энийг бол одоо жавхлан сайдын мэдээлэлд бол тодорхой гарсан. Мэдээж одоо өнөөдөр бол одоо илүү толгомдож байгаа асуудал бол одоо ковид байгаа. Тэгэхээр бид нэр бас үндсэн үйл ажиллагааныхаа хажуугаар ковидынхаа тусламж үйлчлэгэнд эрүүл мэндийн даатгалын сангаас одоо санд байгаа мөнгөө зарцуулчаад энэ маань ингээд тодтоглоор эргээд одоо бас бусад тодтоглоор энэ мөнгөний асуудал маань шийдэгдээд бусад үйл ажиллагаандаа одоо ингээд зэрэгцээд энэ тусламж үйлчлэгийг үзүүлээд явах боломжтой. Энэ тусламж үзүүлсэн тусламж үйлчлэгэнд нь эрүүл мэндийн даатгалын ерхий газраас одоо гүйцэтгэлийн энэ чанарт нь хяналтаа хийгээд энэ мөнгөө олгоод явах боломжтой гэж үзэж байна. За, болтын жоохлон сайд. За, Бямсүрэн даргын асуултан дээр нэмж мэдээлэл өгье. Амбатар гүшүүний асуултанд. За, нийгмийн даатгалын тогтолцоо, эрүүл мэндийн даатгалын тогтолцоо хоёрыг бас л дахиад хойлж утгаад байна да. Бид нийгмийн даатгалд
засгийн газраас төсөв дээрээс татвар төлөгчдийн өрөнгөнөөс жил болгон 504 дөрвөний татаас өгөөд явж байгаа. Нийгмийн даатгалын жилийн зардал 2.5 их найд байдаг. Шимтгэл нь 1.9 их найд. Энэ зөрүүгийн төрөөс таагаад явж байгаа. За энэ тогтолцоо бол буруу тогтолцоо гэдгийг бид бүгдээрээ үлэн зөвшөөрч байгаа. Нийгмийн даатгалын тогтолцооны шимтгэл гэдэг нь энэ зөрүүг багасгаж одоо хуримтлал руу шилжих ийм л зам руугаа бид явж байгаа. Үй үйн засгийн газар энэ рүүгээ явж байгаа гэж би хэлий. За эрүүл мэндийн даатгалын тогтолцоо маань нийгмийн даатгалын тогтолцооноос арай өөр шүү систем нь. Жил болгон хуримтлуулж ирсэн, хуримтлуулж байгаа эрүүл мэндийн даатгалын сангийн хуримтлалыг тухайн жилдээ ард олон нийтийн даатгуулагч нарын эрүүл мэндийн төлөө зарцуулж дуусгах ёстой юм байна. Тэрнээс хуримтлал бол биш. Эндээл зарцуулаад явж байгаа. Дэлхийн нийтээр энэ ковид гэдэг өвчнийг урьчилж мэдээгүй, аль ч улс орон энэ төсөв төсөвлөөгүй. Манай орон ч адилхан. Энэ ковидтой тэмцэх эрүүл мэндийн зардал яг энэ дотор л байгаа. Эрүүл мэндийн сан дотор, эрүүл мэндийн даатгалын сан дотор. Эндээсээ бид зөв зохицуулт хийгээд зарцуулах ёстой юм байна. Тэрнээс биш энэ эрүүл мэндийн даатгалын сангаар цэцэрлэг барих гайгүй, байшин барих гайгүй, уул уурхай санхүүжүүлэх гайгүй. Гүйцэтгэлээр санхүүждэг, чанар үр дүнд тулгуурлаж мөнгөний төлдөг ийм одоо төсвийн шинжилгээний хүрээнд эрүүл мэндийн даатгалын сангийн шин тогтолцоор бид энэ оноос орсон. За яг энэ ковид ийм үед биднээс маш их хурд шаардж байгаа энэ үед хүл тэмцэлтэй цаг минуттаа ийм тэмцэж байгаа үед энэ одоо гүйцэтгэл санхүүждэг юм байна. Цаг хугацааны хувьд хоцроод байна. Би нэг асуулт нь юу л да? Юунаас асуусан нь вэ? Даатгуулагчдаас асууж байгаа юу нөгөө ажил олгогч болон уран талын зөвлөл байгаа үстэй тий. Тэнийг асуугаад байна. За гамбат гэж шүү нэг юм. Миний асуултыг тодорхой л доо. Өнөөдөр засгийн газар сайндаа тагтаас өгөөд байгаа юм биш шүү. 2009 онд бөө юм болж хэлцсээр Баяр Цог сангийн сайд байсан. 11 их найдыг даатгал төлөгчдийн мөнгнөөс засгийн газар үрдсэн байна. Тэрнээсээ буцааж л өгч байгаа гэсэн үг. Тэрнээсээ 2.1 их найдыг ойрын үед 3 жилийн дотор графикаар төлнө гэсэн тэр төлөлд хэр хийгдсэн бэ гэдгийг би нэгдүгээр асуусан. Хоёрдугаар засгийн газар хариуцаж өгч байгаа нь цэргийн албан хаагчид, армийн албан хаагчдын нийгмийн даатгалыг, эрүүл мэндийн даатгалыг өмнөөс нь төлдөг, хүүхдүүдийнхийг төлдөг. А төрийн албан хаагчдыг төлж байгаа. Тэгэхээр тэрнээс бусдаар татаас гэж юм авдаггүй. Харин та нар авч идсэн өрөө буцааж өгдөг. Хоёрдугаар миний асуулт асууж байгаа зүйл бол цар тахлын онц байдлын тэр хуулиараа татвараар шийдэх ёстой юм а шийдэж чадахгүй эрүүл мэндийн даатгал руу ингэж бүр хамцсан шамалж ингэж дээрэмдэж орсноороо за ганцхан ковидын асуудлыг шийдлээ. За тэгвэл хавдар, тархины тэр янз бүрийн өвчин, олон зуун тэр 800 өвчний бусад өвчнүүд дээр за Ганбатар юу болдын жоохон сайд асуулт. За Ганбатар гишүүнээ 100% хариуцч чаднаа. Энэ жил 1.2 их найд төгрөг шимтгэлээр болон төсвийн татаасаар бүрдэж байгаа эрүүл мэндийн даатгалын санд. 5 сарын 31-нээр өөрөвлөлт жилийн хагас явдсан багт эрүүл мэндийн даатгалын сангийн зарцуулалт 37% таа. 37%. Энэ хооронд ковидын тарифаарч гарсан зардал байгаа. За мөн одоо бусад үндсэн эмчилгээндэр гарсан одоо зардлууд ч энд шингэж байгаа. Өөрөвлөлт энд ерөөсөө орхигдсан санхүүжилт санхүүжүүлж чадахгүй зүйл огт байхгүй. А үлдсэн хугацаанд одоо энэ үтгийн хил одоо асуудлуудыг санхүүжүүлээд зарцуулаад явах бүрэн боломжтой байгаа. За, ойлгомжтой хариуллаа гэж бодож байна. За, бямцагч сандгийн бямцагч асуулт.